Сайн байна уу? За, USB-ийн онлайн дэлгүүрийн хамт олон зүгээс энэ 5 дугаар сард манай дэлгүүрийн одоо нэгдсэн 1 жилийн ой болж байгаатай холбогдуулаад супер урамшуулалтай суглаатай худалдааг болов явуулах гэж байна. Энэ талаар мэдээллийг бол энэ удаагийнхаа видеогоор хүргэх гэж байна. За, тэгэхээр та бүхэн манай USB-ийн онлайн дэлгүүрээс манайхаа худалдаалаг гэж байгаа хоёр төрлийн бүтээгдэхүүн буюу мисгүү зөөгөө арсыг өргөж чангалах нано утас болоод эмэгтэйчүүдийн олон төрлийн өвчлөгийг эмчлэх одоо эмэгтэй хүний өөртөө илүү ихтэй байх нь туслах энэхүү гель гэсэн энэ хоёр төрлийн бүтээгдэхүүнээс худалдаж аваад суглаанд оролцох хэрэгтэй болох юм аа. За, тэгэхээр суглааны маань супер одоо ялагч маань нэг сайд үргийг бэлэнээр одоо авах боломжтой болж байгаа. Одоо 100 хүнд суглаа өгнө. За, тэгээд энэ 100 хүнээс супер шагналын эзэн маань 1 сая төгрөгийн аттан болох боломжтой гэсэн үг юм аа. За, манайхаар худалдаалагдаж байгаа энэ хоёр төрлийн бүтээгдэхүүн буюу нано утас, эмэгтэйчүүдийн гель 2 маань Хятадын 3-ын фүлэг компани бүтээгдэхүүнүүд байгаа. За, тэгэхээр ер нь олвол 21-р зууны төвшилтэт технологи буюу нано технологиг ашиглаж эмэгтэйчүүдийг ямар нэгэн байдлаар мис хэрэглэлгүйгээр арьсандаа ямар нэгэн зүү хүргэлгүйгээр ямар ч өвдөлтгүйгээр за гэрийн нөхцөлд өөрөө өөртөө гоо сайхны эллиг массажийг хийгээд одоо хідэн насаар залууж явах нэг удаагийн хэрэглэнээс бодтой үр дүн харах боломжийг олгож байгаа нано утас байгаа. За, тэгэхээр энэ хүн нано утас маань болохоор нэг хайрцагндаа 4 шилтэй эссенс, за 8 ширхэг 8 удаагийн утас буюу ингээд нийтдээ 4 сарын хэрэглээний одоо бүтээгдэхүүн байгаа. За, тэгэхээр энэ хүн нано утасны маань хувьд болохоор ер нь бол массажны агаар арьсны гүнд хүрч одоо арьсны дутагдсан коллагеныг нөхөх байдлаар арьсыг эрүүлжүүлж залуужуулах үйлчлэгийг бол үзүүлдэг байгаа. За, тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг одоо 30-аас дээш насны бүх төрлийн арьстай эмэгтэйчүүд хэрэглэх боломжтой. За, ерөнхийдөө нүрийг бол маш сайн өргөж чангалдаг. За, тэгээд бүтээгдэхүүн хэрэглэх давтамжаараа арьсны одоо суларсан байдал болоод за мөн үрчлээ үссэн байдлыг маш сайн татаж чангалдаг. Ер нь бол та энэ бүтээгдэхүүнийг 4 сар хэрэглэсний дараагаар 10 насаар залуу харагдах боломжтой. Маш хэрэглэхэд хялбар. Дээрээс нь ямар ч зовоор өгдөггүй шууд одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд хивийн ажил амьдралаа үргэлжлүүлэх боломжтой гэдгээр маш их давуу талтай. За, тэр энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд за үр дүнгийн үзээд одоо бас арьсаа маш гоё болгоод залуужаад явж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа. За, та магадгүй энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхийг одоо хүсэж байгаа бол энэ бүтээгдэхүүнийг одоо авч хэрэглэх юмсан гэж сонирхож байсан бол танд яг одоо маш том боломж олдож байна гэсэн үг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн нь 250 сая төгрөгөөр бол үнцгүй зарагддаг. Тэгвэл бид энэ 5 дугаар сард бүтээгдэхүүнээ 230 сая төгрөгөөр худалдаж борлуулна. За, мөн дээрэс нь нано утас худалдаж авсан хүн бүхэнд одоо нэг бүтээгдэхүүн худалдаж авахд нэг суглаа авч болно. За, тэгээд 1-100 хүртэлх дугаартай суглаа очоод за суглааныхаа дугаараар та одоо аттан шалгаруулах одоо тэр болцлыг хангаад ерөөхдөө супер шагнал одоо эзэн болох боломжтой гэсэн үг юм аа. За, тэгэхээр таид маань хямдралтайгаар энэ бүтээгдэхүүнийг аваад дээрэс нь 1 сая төгрөгийн одоо эзэн болох боломж бол энэ 5 дугаар сард байгаа гэсэн үг ээ. Гэхдээ энэ одоо болцол маань ердөө 100 хүнд хамааралтай буюу 100 хүнд суглааны дугаар тарагдах учраас таид маань бас яаравчлан сонголтоо хийж худалдаа авалтаа хийгээрэй гэж хүсмээр байна. Дараагийн бүтээгдэхүүн савлаанд хамрагдаж байгаа бүтээгдэхүүн маань болохоор энэхүү эмэгтэйчүүдийн гель байгаа. За, эмэгтэйчүүдийн энэ гельний маань хувьд бол муу адил 38 фүлэг компанийн бүтээгдэхүүн. За, нэг хайрцагндаа 12 ширхэгтэй буюу 12 удаагийн хэрэглээ. За, эмэгтэйчүүдийн олон төрлийн өрөвсөлт өвчнүүд. За, ялангуяа одоо нөгөө нэг өндөрчний өрөвсөл байдаг юм уу? Өрөвслөөс шалтгаалсан тий цагаан юм ихээр гарах. За, сарай тэмдгийн мөчлөг алдагдах эсвэл цэвэршилтийн үеийн одоо зовиорууд заман дээрэс нь өтрийн булчин хүртэл чангалах боломжтой. Миом кистата хүмүүс хэрэглэснээрээ одоо тухайн өвчлөлийг бас эдгээх, эмчлэх, илааршуулах боломжтой гэд маш олон одоо үр дүнгууд бол энэ бүтээгдэхүүн дээр өгсөн байгаа. За, тэгээд дээрэс нь энэ бүтээгдэхүүн маань ер нь олвол бүх насны одоо эмчтэйчүүд хэрэглэж болно. Хориглох заалтын хувьд бол бага насны охтууд хэрэглэхгүй. За, мөн дээрээс нь жирэмсэн эмчтэйчүүдэд бол хэрэглэхийг зөвлөдөггүй. За, бусад тохиолдолд бол тань бүтээгдэхүүнийг хэрэглээд дотроосоо ч гэрэлтэх боломжийг бол энэ бүтээгдэхүүн маань олгож байгаа гэдэгт даваа талтай. За, тэгэхээр бүтээгдэхүүний одоо энэ хайрцгийг нь задлахаар дотроо ийм одоо битүүмжлэлтэй уудтай гель байж байгаа. Бүтээгдэхүүн маань байж байгаа тийм. Тус бүр 3 грамаар савлагдсан ийм шиприц хэлбэрийн те одоо шахаж хэрэглэдэг
ийм гэл маань гарч ирнэ гэсэн үг. За уртлын таглааг нь аваад оройн унтахын өмнө өтрөөр үгээр шахаж хэрэглэн. За тэгэхэд энэ бүтээгдэхүүний дан ганц одоо эмэгтэйчүүдийн өвчлөлт хэрэглэхээс гадна цагаан мах хэрэглэдэг зовиртой хүмүүс хүртэл хэрэглэх боломжтой гэдэг. Энэ бүтээгдэхүүн маань ерөнхийдөө бол одоо бүх төрлийн шарах үрвслийг бол маш сайн эмчилж ангаах үйлчлэгийг бол үзүүлдэг гэдэг хэрэгэл даваа талтай байгаа шүү. За мөн дээрэс нь бүтрээний булчинг бол маш сайн чангарч өгдөг гэдгээр их даваа талтай. Гэл хэлбэрийн бүтээгдэхүүн учраас одоо шингэх явц бол маш сайн. Ямар нэгэн байдлаар лаа хийхэд ч юм уу бид нар маргааш өглөө ингээд нөгөө лаан буцаад гарчдаг тийм энэ бүтээгдэхүүн надад дүр дүн өгч нөө яаж ин гэдэг нь бол тодорхой хугацааны дараа мэдэгдэх юм нь бол мэдэгдэх нь маш бага байдаг шүү дээ. Тэгэхээр энэ гэлийн маань хувьд бол ерөөсөө одоо маш сайн шингэдэг. За тэгээд одоо тухайн хүний зовироос шалтгаалаад 2-3 хайрцаг нь нэг курс болж хэрэглэгддэг байгаа. Одоо нөгөө эмэгтэй хүний гоо сайхан гэдэг чинь ер нь бол нөгөө эмэгтэйчүүдийн өндөвч савтай бас их холбоотой байдаг шүү дээ. Арьс гоё байх, ус гоё байх чинь. Тэгтэл энэ бүтээгдэхүүний маань хувьд болохоор эмэгтэйчүүдийн тэр нөгөө нэг дааврын өөрчлөлт, гармоны өөрчлөлтийг одоо тэнцвэржүүлж өгснөөрөө өндөвч савыг эрүүлжүүлж өгснөөрөө та давхар одоо дотроосөө эрүүлчихээс гадна царай зүс бас их гой шингэрч өгдөг те арьс маш гоё болдог гих мэдчлэнгийн их давуу талтай байгаа. За энэ бүтээгдэхүүний талаарх мэдээлэл бол мэдээж манай пэйж хуудсанд бол орсон. За тэгэхээр та хэд манай энэ бүтээгдэхүүний орц, найрлах, за хэрэглэгдэх одоо тохиолдлууд те ямар ямар онцтой байгаа үед хэрэглэх боломжтой гих мэдээллийг манай пэйж хуудс руу ороод бас авах юм боломжтой байгаа шүү. За ингээд энэ хоёр төрлийн бүтээгдэхүүн маань за энэ бүтээгдэхүүн маань муу адил 250 сая төгрөгнөөс 230 сая төгрөгөөр болол хямдарч худалдаалагдаж байгаа. Бэлгэнд нь эмэгтэйчүүдийн одоо зориулалтын угаагч хөөсөн савнгаас бэлгэнд өгнө. За тэгэхээр та энэ бүтээгдэхүүнийг нэгсэндэ бэлгэлтэйгээр хямдралтайгаар аваад за тэгээд одоо өсөг бүр суглаанд оролцох юм боломжтой болж байгаа юм шүү. За тэгэхээр манай бүтээгдэхүүнүүд хямдарсан болохоор одоо хүмүүсээс ирж байгаа гол асуулт бол танай бүтээгдэхүүн яг оргин мөн үү? Энэ бүтээгдэхүүн хул гэж байдгүй. За яг оргиг нь яаж мэдэж авах вэ гэсэн ийм асуултууд бол маш их ирж байгаа. За тэгэхээр тэр хүмүүст хариулт олгож хэлэхэд манай худалдаалж байгаа хоёр бүтээгдэхүүн болох нано утас болоод эмэгтэйчүүдийн гэлэн дээр аль аль нэр нь мэрэгжлийн хяналтын бичгэн байгаа. За тэгээд энэ бүтээгдэхүүн маань өөрөө манай Монгол улсад орж ирэхдээ анх шууд худалдааны одоо суугаар орж ирж борлуулагдчихсэн. Одоо бол оруулж ирдэг газраас нь одоо надтай ижил одоо бүтээгдэхүүнийг зарж байгаа бүх газрууд авч худалдаалж байгаа учраас ямар нэгэн байдлаар хулх хуурамч бүтээгдэхүүн одоо байх боломжгүй гэдгийг бол бас хэлхэн зүйтэй болов гэж бодож байна. Тийм учраас та бүхэн манахаас одоо эдгээр бүтээгдэхүүнүүдийг худалдаж авч одоо хэрэглэхдээ чанар болоод аюулгүй байдал за тэгээд ориг хулийн тал дээр бол санаа зовлохгүйгээр хэрэглэж болох юм а гэдгийг бас сануулын хэлхэн зүйтэй болов гэж бодож байна. За ингээд өнөөдрийнхөө видеогоор та бүхэндээ хоёр төрлийн бүтээгдэхүүнийхээ хямдралын талаар замун дээрэс нь энэ хоёр бүтээгдэхүүнийг аваад суглаанд оролцох боломжийн талаарх мэдээллийг бол хүргэлээ. Тэгэхээр та бүхэн нэг хайрцаг нано утас авлаа гэхэд нэг суглаа авах юм байна. За жишээлбэл нэг хайрцаг нано утас болоод нэг гэл ингээд хоёр бүтээгдэхүүн авч байгаа тохиолдолд танд хоёр суглаа авчно гэсэн үг. Ингээд нийт 100 хүнд одоо суглааг тараагаад тэрнийхээ дараагаар бид шударгаар лайв хийгээд адстангаа шалгаруулна. За тэгэхээр супер шагналын маань эзэн 1 сая төгрөгийн адстан болох боломжтой юм аа. Тийм учраас та хэд маань бас амжиж энэ удаад худалдан авалтаа хийгээд за тэгээд одоо адстан болоорой гэж хүсмээр байна. Ингээд дараагийнхаа бүтээгдэхүүний одоо танилцуулгуудаар уулзцай баяртай.